Өссөн орчин ийм мама. Энэ бол гэр хороолол, миний орчин тийм мама. Гамбагаас дуудлага ирэн дүүрэн ногоон сэм мама. Олоо залгатал нь солиод хийж тийм мама. Шүлсээ педэр хайн ус байвал ни нама. Хүрээлэл нөлөөлөл өрхөнтэй нийлэх мама. Аавууд ажлын мангас тэгсэж зээлхийн нама. Ах нар шинжин замгүй хаасал дийлхийн нама. Хэний ах нь атма, хэний ах нь томч гин. Ахаа дуудаад ирвэл айлын хүүхдүүд чамайг ховч гин. Тэгэж явах нь буруу зөвч гин. Хуц чи гудам миний имлэг энд намайг эмч домч гин. Хэрэг дайчин удам бууч өдөр болгон модон буу. Мэдээж унсан хашаа түлээ болдог бүртэн гудамгүй. Ах байхад гаруу дууддаггүй, эгч минь үүрээ буддаггүй. Тэста миний багнаас ийм л байлаа үүрээр унтдаггүй. Би бол тэмтэн дээр урагсан цэцэг захирмаа. Бусдаас гараад бус өөрөө өөрөө сүнсээр захирнаа. Ах нарын насан туршид цахиур агалнаа. Хэлэх үг бүр минь бэлтгэгдсэн хип хоп загалмаа. Би бол тэмтэн дээр урагсан цэцэг захирмаа. Бусдаас гараад бус өөрөө өөрөө сүнсээр захирнаа. Ах нарын насан туршид цахиур агалнаа. Хэлэх үг бүр минь бэлтгэгдсэн хип хоп загалмаа. Өглөө гарна гадагшаа хамгийн минь банзан хашаа. Нэг нь ханслан голоор нь гарan шинээр хөл тавина. Өргөн өмдүүдэнтэй найдан нүдэн шүдэндээ. Бандуу суцсан хойноос тулахад итгэхгүй тэр нүдэндээ. Адил нас нэмэн нэр хүн цас гिचинүүд бол төрхөн. Жинхэнэ халзан амууд гудмар асуудлаа нэмгэж тархна. Алд урсан хүүхэд нас минь гинэн цагаан зангаа орхино. Хэрэг хийсэн ч миний талд гэрт минь байдаг бурхан. Олон эвдэрсэн зүрхэнд хамгийн хайр ундарнаа. Цаг хугацаа бүгдийг мэдэн сүүлчин лаа унтарна. Байгаа зүйл минь үнэтэй инээ дүүрэн амьдрнаа. Урсгал сүрэх дурдаа загас хаяа албар шантарна. Миний хүрээлэл зузаан хөлдөөн гудамжинд харцаа. Шалихгүй маргааныг хамуу тэр доороо мартацгаана. Хэн ч алдаж онон номлоноос зүрх дэвэрнэ. Өндөрт мандаж газар туусан чинь төрөх хэвэндээ. Би бол дүүжлэгдсэн бодол шинээр чам дээр авирнаа. Бусдаас өөрчлөлт нь хуучирсан бүхнийг аварнаа. Ах нарын насанд очоо цахиур хагалнаа. Хэлэх үг бүр минь дэлгэрсэн хип хоп загалмаа. Би бол дүүжлэгдсэн бодол шинээр чам дээр авирнаа. Бусдаас өөрчлөлт нь хуучирсан бүхнийг аварнаа. Ах нарын насанд очоо цахиур хагалнаа. Хэлэх үг бүр минь дэлгэрсэн хип хоп загалмаа. Хүүхдийн төлөө заагна гэхдээ хүүхдийн хуулийг шаагна. Аав нь гэртээ ирсэн уйлаа хүүхдийн чимээ шаагна. Гэм буруугүй гэм буруутан болох гац та нар. Би ингэж хэлбэл гэм буруутан болох уу биз та гэж. Тэд тохох хүндээ тохдог, тохсноороо ч олдог. 2022 гэм буруугүй миний хамгийн бүлдэг. Хам гэмт хэрэгтэн биш, хүүхэд хийх хүчин биш. Би мэдэж байна, хохирогч мэдүүлэг үнэн биш. Хотоор нь хэмрийн сан тавьсан шиг битүү удаа манан. Хортойг нь мэдсээр төвчээд амьдраад байдг нь сонин. Найз. Үерхэж явсан андуу тун олон ч үнэн сэтгэлийн найзууд гажуудаа. Үнэ цэнгүй хорвоод хөрөнгө мөнгө үхэл хагалсан үед найзууд уу. Сайн ч бай, муу ч бай, миний муу сайн найзууд бол найзууд, найзалсан шүр найзалдаг. Хүн чанараа хаяддаг гэдэг. Сайн ч муу тач найзалж явлаа саваа гэж. Саналаа гэж надад сайн найзууд харуулсан. Хаалганы цаана хальгүйж, хананы цаана мөсөж мууж.